За сонгойрхон дүүргийн 27 дугаар орооны нутаг дэвсгэрт бол байр захиалсан иргэд одоо байрандаа орж чадаагүй хөрсөн гэдэг асуудлаар бас тодорхой хугацаанд ингээд өсвөлэн зарлаа суулт хийж байгаа асуудал бол байгаа. За яг энэ асуудлын өрөөнд бол цагдаагийн байгууллагаас бол тухай бүртэн одоо дуудлагын мэдээллийг хүлээж аваад ингээд бүрдэн шалгах ажиллагааг бол одоо шуурхаа хэрэгжүүлээд ажиллаж байна. За хамгийн анх бол 2023 оны 10 дугаар сард за сонгойрхон дүүргийн 27 дугаар орооны нутаг дэвсгэрт одоо Монтай бүрдэх компани за хөх дэгдэх нэртэй готгон буюу одоо 556 айлын готгоныг одоо барих явцдаа одоо байр захиалсан боловч одоо хүртэл одоо ашиглалтанд оруулаагүй иргэдэг залж байна гэдэг асуудал бол цагдаагийн байгууллагатай бүрдэгдсэн байна. За цагдаагийн байгууллагаас одоо дээрх гомдол мэдээллийн хүрээнд бол мөрдөн шалгах ажиллагааг бол шуурхаа хэрэгжүүлсэн. За үжигдсэн байдлаар буюу шалгалтын явцад бол за Монтой бүрд одоо компани нь сонгойрхон дүүргийн 27 дугаар ороонд одоо хөх дэгдэх нэртэй орон сууцны хотгоны төслийн ажлыг хэрэгжүүлэхдээ одоо 2023 оны байдлаар бол нийт 132 иргэнээс 2.8 тэрбум за 880 сая төгрөгийн одоо бартерын эд хөрөнгийг одоо гэрээгээр халгавчлан авч за тухайн үед одоо иргэдэд их хэмжээний хохирол учруулсан гэх асуудал бол одоо үржилсэн байдлаар бол тогтоогдоод байна.